За, Яруу сумд морин спорт уяачдын холбоо үүсгэн байгуулагдсаны түүхт 20 жилийн ой наадамд сэтгэл гаргаж хол ойроос зорин ирсэн нутгийн зон олон зах залгаа сумдын уяачид та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэн мэндчилж байна. Нар хурс тэгшэрсэн энэ сайхан өдөр бид эрт дээр үед Бэндэрьяа нуурын чуулган хэмээн хийж Засагтхан аймгийн гал голомтыг чуулж байсан энэ дэлгэр сайхан нутагтаан мандал толгой гэж мандан бадрахын бэлгэдэлтэй толгой дээрэн хийморийн овоогоо босгож номоон хуруулж уяач, унаач хүүхэд хүлэг морьдоон даатгаж наадмаа сайхан эхлэж байна. Энэ жил дэлгэр сайхан зун болж намар уяачдын 8 сарын 9-ний уяачдын ойн сайхан өдрөө бид холбоо байгуулагдсны түүхт 20 жилийнхаа ойг хийхээр хурлын шийдвэр гарч өнөөдөр ингээд наадаж байна. Та бүхэндээ энэ наадамд итгэл зүтгэлээрээ оролцож байгаа засаг дарга, түүний тамгын газар, за таван багийн ард иргэд уяачид та бүхэндээ холбооны тэргүүлэгч гишүүдийнхээ өмнөөс баярлаж талархаж байгаагаа илэрхийлье. Энэ бол зөвхөн уяачдын холбооны ой биш, манай яруучуудын нутгийн зон олны ард түмний сайхан баяр болж байна гэж бэлгэшээж байна. Дэлгэр сайхан наадцгаагаарай. За, энэ өдөр хорон цугласан нийт уяачид, нийт иргэд, Зах залгаа сумын уяачдынхаа энэ өдрийн түмэн амгалан айлтгаж мэндчилье. Яруу суманд уяачдын холбоо үүсгэн байгуулагдаж даруй 20 жил өнгөрчээ. 20 жилийнхаа ойг бид их сайхан тэмдэглэж байна. За, 20 жилийн ойд сумын уяачдын холбооны тэргүүлэгчид, баг бүрийн уяачид, багийн засаг дарга нар маш идэвхтэй сайхан оролцож байна. Энд одоо уяачдын холбооны нэрийн өмнөөс сум иргэдийн хурал засаг даргын тамгын газар энэ нэрийн өмнөөс уяачдын холбооныхоо тэргүүлэгчдэд баярлаж талархснаа илэрхийлье. Ингээд Яруу суманд уяачдын холбоо үүсгэн байгуулагдсаны түүхт 20 жилийн ойн баярын үйл ажиллагаа албан ёсоор нээснийг баяртайгаар мэдгэлье. Морин хурдан бүхэн хүчтэй сумын өргөн сайхан наадцгаагаарай. За, энд хорон цугласан нийт наадамчид уяач та бүхэндээ Завхан аймгийн Очирбаны хүлэг морин спорт уяачдын нэрийн өмнөөс чин сэтгэлийн баяр хүргье. За, ингээд сумын уяачдын холбоо, сумын уяачдын холбооны тэргүүлэгчид маань хэлэлцэж сумынхаа уяачдын холбооны 20 жилийн ойг одоо ёслол төгөлдөр хийе. Энийг одоо бүсийн чанартай энэ төвийн бүсийн шигшүүл чанартай уралдаан зохион байгуулах энэ эрх олгооч ээ гэсэн. Ингээд одоо аймгийн морин спорт уяачдын холбооны тэргүүлэгчдийн хурлаар энэ одоо уралдааныг аймгийн одоо алдарт уяачийн цолны үзүүлэлтэнд орох, үзүүлэлтийг хангах ийм одоо төвийн бүсийн шигшүүл хурд нэртэй зохион байгуулж байгаа ийм шийдвэр гаргасныгаа нийт уяачдаа баяртайгаар мэдэгдъя. А ийм учраас өнөөдрийн энэ одоо налгар сайхан өдөр энэ мандал хайрхан дээр засагт хааны анхны одоо байгуулах Түшээд хаан аймгийн анхны байгуулагдах одоо энэ хурал хийсэн мандал толгой дээр одоо хийморийнхаа сүлдийг босгосон Яруугийн уяачдаа бас баяр хүргэе. Морь уяна гэдэг бол төрийн хэрэг. Морь уралдуулдаг хүн бол одоо сайн одоо мэргэжлийн мэргэшсэн ийм хүмүүс байдаг. Уяач хүн гэдэг бол нэр хүндтэй ийм одоо том одоо мэргэжил байдаг юм аа. Ийм учраас нийт уяачдаа энэ сайхан баяраа өргөн дэлгэр хийж байгаа яруучудаа, Яруугийн уяачдаа энд одоо хүрэлцэн ирсэн сум сумын одоо уяачдаа амжилт хүсье. Та бүгдийг одоо дэг журамтай уяачийнхаа тангаргийг одоо баримталж сайхан одоо наадахын ерөөлийг дэвшүүлье. Энэ морьдынхоо алтан дугаарын тоосоо тэнгэрт өргөж хийморийн овоогоо авчиглаж байгаа ийм сайхан өдрийн мэндийг нутгийнхандаа хүргье. Дэлгэр сайхан наадаарай. Хөх тэнгэр хөрст алтан дэлхий энэ жил дэлгэн сайхан байж бидний энэ морьдын тоос хүртэл ингэж намуухан сайхан гарч байгаа нь бол хангай дэлхий сайхан байна. Ингээд өвөлдөө сайхан байх байх. Намрын ажлууд эхэлж байгаа. Тэгээ энэ отхон найрын отхон наадмын нэг байгаа байх. Ингээд морьд нь хурдан байх болтугай. Хүүхдүүд нь цаваа сэргэлэн хүчит мөгчүүд нь эртэй бартай байж эрхийн мэргэдийнх нь цэц онцтой байхын ерөөлийг өргөж сайхан дэлгэр наадахыг нутгийнхандаа хүсье. За, энэ дээр би сая гэрт ярьж байгаад морин спорт уяачдын холбооны 20 жилийн ай болж байна. Арсланбаатар ах маань ташиж авсан. Тэгээд бид бас ярьж байгаад дуучинтайгаа явж байгаа. Дашдэмбэрэл гэж энэ жилийн морин уур наадмын тэргүүн байрыг авсан сайхан дуучинтай яваа. Морин спорт уяачдын холбооныхоо 20 жилийн ой дээр сүлд дууг нь хийж амлаж байгаа. Энийг та бүхэндээ бас баяртайгаар мэдэгдъя. Баярлалаа хүргье. Ингээд Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Өлзий хоёрын хөгжим энэ нутгийн нугуул Дамдарж ахын маань шүлэг Хүй сайрхан гэдэг сайхан дууг өргөн дэвшүүлье. За мөн Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Давгийн зүүн гаравдан багшийн манай аюулгуу. За энэ нутгийн нугуул Наран тунгалаг ахын маань шүлэг нутаг минь гэсэн сайхан хоёр дуугаар хоёрын мэндчилгээ болгоё. Хүлээн авна уу? За энэ жилийн 20 жилийн ой наадамд маань хол ойроос ирсэн зочид маань бас бүгд гарын бэлэгтэй, сэтгэлийн бэлэгтэй ирсэн ийм сайхан наадам болж байгаа. Манай бай шагналын хувьд бол 5 баг маань 5 насыг за үлдсэн нэг насыг холбоо өөрөө байлаад ингээд бүгд ижилхэн эхний айргийн тав тавьсан нас бүрд хурдан удмын даага за 6-аас 20 хүртэлх морийг барьж байгаа. Халзан цагаан хониор байлж байгааг бас дуулгахад таатай байна. За манай Яруу сумын морин спорт уяачдын холбоо маань бас холбоондоо өргөө цагаан гэртэй болсон байгаа. Энэ асрын баруун талд байрлаж байгаа гэрээр та бүхэн бас холбооны гэрээр зочилж айраг цагаан ууж гэр сонирхоорой гэдгийг бас албан ёсоор урьж байна. За багийн тэргүүлэгчдийг бас дараа нь гэрнийхээ нээлтэнд албан ёсоор урин залнаа. За баг бүр бас өөрсдийнхөө гэрийг барьсан байгаа. Цааш нь цувруулад ингээд баг бүрийн уяачид хол ойроос ирсэн манай зах залгай сумдын уяачид маань энэ гэрүүдээр бас зочилж эдээ шүүсдэж хүртээрээ гэдгийг албан ёсоор бас урин залж байна шүү. За би Зовхой аймгийн Яруу сумын Өргөн багийн нутаг Богдын гол гэдэг газар одоо төрж өссөн юм хүн байгаа юм. За малын эмч мэргэжилтэй. Улс нийгэмд 31 жил одоо энэ мэргэжлээрээ ажиллаж байгаа Монгол улсын зөвлөх зэрэгтэй. За Зовхой аймгийн Очирбаны бүлэг морин спорт оюучдын холбооны гүйцэтгэх захирлаар ажилладаг. За Яруу сумаас аймгийн иргэдийн хуралд одоо 8 жил төлөөлөгчөөр сууж байгаа. Аймгийн Улаастай хот дахь Яруу сумын нутгийн зөвлөлийн даргын үүрэг гүйцэтгэж байгаа. За ийм хүн байна. За манай нутаг бол үнэхээр ангар сайхан хангай говь хосолсон дөрвөн багтай мал сүрэг одоо ажиллаж амьдардаг одоо ийм сайхан нутаг. За энэ нутгаараа би одоо бахархаж одоо дуурайж ингэж явдаг. За манай Яруу сумын 90 жилийн ойгоо бид одоо өргөн дэлгэр зохион байгуулж хийхийн тулд бол эртнээс одоо нутаг орны уул усны одоо гарал үүсэлтэй хүмүүстэйгээ ярьж хөөрч нутгийн одоо зөвлөлийн одоо бүх хүмүүс одоо дэмжин тусалж маш өргөн дэлгэр их сайхан боллоо. Энэ үүнд одоо Яруу сумаар одоо нутаглаж овоглож явдаг бүх одоо ард түмэндээ ах дүүс нартаа нутгийнхаа зон олонд одоо чин сэтгэлээрээ баярлж явдгаа илэрхийлье. За ингээд цаашд бол Яруу сум бол хөгжиж дэвших олон одоо боломжууд бий. Гол хөгжлийн одоо их тулгуур бол одоо мал аж ахуй байгаа. За таван хошуу мал дээрээ одоо гол суурилна. За үүнээс гадна бол хоёр дахь гол хөгжлийн гараа бол одоо аялал жуулчлал гэж ингэж одоо бид бодож төсөөлөж төлөвлөж бас бодож ярьж байгаа юм зүйл бий. Бэндэрьяа нуур дээрээ түшиглэж энэ одоо аяллын нэг маршрутыг зохион байгуулан хийхээр ингэж төлөвлөж бид ярьж өрөө явж байгаа. Ингээд Дунай нисэх буудлаасаа Бэндэрьяа нуураараа тойроод Монголын элсийг дагаад одоо гурван баян улаан сант Харнуур Хагнуур араа дамжсан ийм аяллын бүс зохион байгуулах юм бол Ярууд бол маш том одоо хоёр дахь хөгжлийн гараа байна гэж ингэж боддог. За гурав дахь гол зүйл бол одоо Яруу сумын хөгжил дэвшилд бол хувь нэмэр оруулах юм бол одоо энэ Бэндэрьяа нуурын дээр байгаа энэ улаан эргийн одоо тоосхны үйлдвэрийн асуудлыг мэдээ ярьж явж шийдэж явж байгаа ийм асуудал бий. За цааш дээр нь одоо Яруу сумын ард түмэн бол хөгжин дэвшиж цэцэглэх ийм олон олон боломжууд байгаа. За энэ талаар бол хэтийн төлөвлөгөө тооцоотой ард түмэнтэйгээ нутгийн зон олонтойгоо нутаг усныхаа гэсэн сэтгэлтэй бүх хүмүүстэй л одоо бид ярьж ярьж ингэж явдаг. Тэгээ энэ байдал маань энэ жилээс одоо <coughs> хэрэгжих цаашд одоо өргөжүүлэн дэлгэрүүлэх олон олон ажлууд байна гэж ингэж үзэж байна. За сумынхаа хөдөлмөрчдөд энэ өдрийн амар амгаланг айлтгая. Манай сум байгуулагдсан цагаас хойш өдийн утал их хөгжиж. Сумын бүтээлч хөдөлмөрчид ийм мал хөдөлмөрийн үр дүнгээр мал сүргэнийг өсч залуу малчид ахмад үеийнхаа үлгэр дуурайл туршлагыг судалж мал аж ахуй сумын эдийн засаг их хөгжижээ. Нөгөө талаар сум орны удирдлагууд, үе үеийн удирдлагууд сум орноо хөгжүүлэхийн тулд өөрсдийнхөө хүчин чармайлтыг гаргаж иржээ. Мөн одоо цаг агаарын сайхан аятай тавтай нөхцөл нь энэ сумыг энэ одоо эдийн засаг болсон мал аж ахуйг хөгжүүлэхэд ихээхэн ач тустай тэнгэр газар харж ивээж сайхан байна. За манай сум аймгийн төв Улаастай хотоосоо бол тоогоо харьцангуй ойрхон байдаг учраас Улаастай хот руу төвлөр суурьших сүүлийн үед одоо хүмүүс ам маань тийшээ одоо суурьших юм хандлага нэлээд байгаа. За Улаастай сум аймгийн төв суурийн газар бол ялангуяа одоо Чиглэстэй Жаргалант багийн нутагт бол манай хүн ам ялангуяа өвлийн дунд бол маш олноороо суурьшдаг, өвөлждөг. За зунд нь бол хөдөөнөө гардаг. За яг төр захиргааны байгууллагад өнөөдөр нэг 30 гаруй хүмүүс одоо аймгийн төв дээр ажилладаг. За аж ахуйн нэгжүүдтэй бас хэд хэдэн компани хувиараа аж ахуй эрхэлж байгаа бас боломжийн одоо олон залуучууд байдаг. Тэгээ нутгийн зөвлөлийн одоо зүгээс эдгээр хүмүүстэйгээ нийлж бид одоо нутаг орныхоо хөгжил дэвшлийн төлөө байнга одоо ярьж хөрж ингэж явдаг. За нэр хүндтэй ахмад хүмүүсээс гэхэд Монгол улсын гавьяат багш одоо Дэмбэрэл Нямбуу, Артгүйн Дэмбэрэл Нямбуу одоо энэ жил гавьяат багш болсон. За мөн одоо хүний их эмч, одоо Монгол улсын зөвлөх эмч Мавган эмч маань одоо бас гавьяат тодорхойлогдож ингэж явдаг. Гэх мэтчилэнгийн одоо олон олон одоо сэхэтнүүд тэр нийгэмд ажиллаж байгаа хүмүүс маань одоо байдаг. Эдгээр хүмүүстэйгээ мөн одоо манай нутгийн зөвлөлийн дэргэд залуучуудын бүлэг гэж байдаг. За энэ мөн одоо 60 гаруй залуучууд ажиллаж байгаа. За энэ дээрээс бол одоо төрийн байгууллагад ажиллаж байгаа 20 гаруй залуучууд бий. За мөн одоо хувиар аж ахуй эрхэлж байгаа. За мөн одоо авьяас төгөлдөр олон олон хүмүүс залуучуудаа бид одоо хамтарч ингэж явж явдаг. Эдний дүү маань одоо бас цаашд одоо нутаг орныхоо хөгжлийн төлөө хийх зүйтэй гэж. За үүний нэг жишээ гэх юм бол одоо Яруу сумын уяжтай холбооны тэргүүнээр одоо энэ тагш тэрийг өнгөрсөн жил сонгосон. Энэ маань одоо Алтай Улаастай эрчим үүц захирлаар ажилладаг. За энэний одоо тэргүүлэгч гишүүд нь бол аймгийн төв дээр таван тэргүүлэгч гишүүн байдаг. Дандаа залуучууд байгаа. Эднүүд маань одоо өнөөдөр энэ уяажтай холбооны 20 жилийн баяраа одоо тэмдэглэх энэ үйл ажиллагааг гол гардан одоо хариуц зохион байгуулж байгаа. За мөн одоо боловсролын салбарт ажилладаг маш олон хүн бий. Аймгийн боловсролын хэлтсийн дарга Гүрсэд гэж одоо манай Яруугийн одоо энэ жинхэнэ энэ зөөлийн голын гарал угсалтай юм хүн байж байна. За мөн хүн эмнэлгийн салбарт, боловсролын салбарт ингээд олон олон сэхэтнүүд маань одоо бид бас санаа бодлоо одоо нийлж гэж хамтарч ажилладаг. Цааш ч одоо хийх зүйлүүд их бий гэж ингэж бодож байна. За аймгийн морин спорт уяажтай холбоо 1995 онд одоо анх байгуулагдсан. Ингэхдээ бол мөн одоо энэ Хэрсэнгийн гол дээр Монгол улсын алдарт уяач Жамаагийн Баянжаргал гэж одоо манай энэ зөөлгын багийн уяач энэ хүнийхээ гэрт анх ирж одоо энэ Завхан аймгийн уяачтай холбооны эх үүсвэр тавигдж байсан. За энээс хойш бол одоо манай Яруу сумаас яг орон нутагтаа морь уяж байгаа хоёр улсын алдарт уяач одоо тэрэн гарсан. Энэ нь бол одоо Жамаагийн Баянжаргал гэж одоо энэ хүн. За энэ хүн маань одоо 1990-ад оны сүүл хавиар Говь-Алтай аймгийн жаргалын энэ одоо баяр наадамд 5 насны морьтой очиод тавуулаа түрүүлж ирж байсан. Ингээд одоо үзүүлэлтээрээ Монгол улсын алдарт уяач болж байсан. За өргөн багийн харьяат Ламжийн Намхай гэж одоо Монгол улсын алдарт уяач одоо 40 орчим насны залуу байгаа. За энэ хүн байна. Одоо яг өөрийнхөө унаган мориороо нутгийн голын мориороо одоо шар хайр мориороо халтар үрээгээрээ аймгийн баяр наадамд олон айраг түрүү авснаар алдарт уяач болсон. За энэ шар хайр морь гэхэд аймгийн баяр наадамд 5 тавьсан нас нийлсэн хойш 5 5-д 3 түрүүлж 2 айрагдсан. За халтар үрээ мөн 5 түрүүлсэн. Одоо дааг наснаас хойш. Энэ мориныхоо үзүүлэлтээр одоо Монгол улсын алдарт уяач гэдэг энэ эрхэм хүндтэй цолыг яг нутаг уснаас авсан юм хүмүүсийг. За манай Яруугийн голын одоо түүхэн удамтай хурдан хөлгүүд их байдаг. Тэр үед Бөөрнөн улаан морь гэж одоо алдартай хурдан хөлөг байсан. Энэ тавьсан газар болгонд түрүүлдэг байсан. Ер нь одоо сойдог болсон цагаас хойш ганцхан удаа аман хүзүүд орсон. Бас бүх үед нь түрүүлж байсан одоо ийм морь байдаг. Аймгийн одоо баяр наадамд олон удаа байж тавьж ганцхан удаа Нохой Монголын хар морь гэдэг моринд одоо нэг хүний араар орж баригдаад ингээ хоёр дээр орж исэн. За цаашлбал тэгэл Намхаан шар хээр заграгчийн одоо Жонон бор, за манай Баянжаргал алдарт уяачийн маань одоо хүрэн азарганаас өгсүүлээл одоо энэ хоёр хээр морь одоо сүүлийн үеэс нь. Тэгээд олон олон одоо алдартай хурдан хөлгүүд энэ бухтын гол Бендриан нуурт одоо төрж байсан. Бендриан нуурыг тойрсон морьд тойрж хурдалж чадж байгаа морь бол ер нь хаана ч одоо давхитай гэж түүх домог одоо ярьдаг. За бухтын гол зүүлийн гол хоёр бол одоо хэзээний хурдан хөлөгтэй байх тэр хөгшчүүдийн шинжээнд одоо тохирсон ийм газар юм гэлээ. Энд одоо заавал одоо сойсон морьд бол хурдлах ёстой гэсэн түүх домогтой. Тэрнийгээр ч дагаад одоо ер нь удамт адуу сүрэг одоо тасрахгүй, удамт хурдан хөлгүүд нь тасрахгүй юм яваа. Мянган адуутай хүмүүс хүртэл одоо байсан ийм түүхтэй. Энэ одоо аймгийн алдар нийслэлийн алдарт туяач Монгол Улсын морин спорт туяачдын холбооны тэргүүлэгч гишүүн Баянжаргал гуайн одоо аав Банхай гуай гэдэг одоо мянган борлог адуу энэ зүүлийн гол энэ хөндийд одоо өсгөж өржүүлж байсан түүхтэй. Энэ түүхэн удмаасаа бол манай зүүлийн гол Богдын голын адуу бол хэзээний түүхэн удамтай гэж ингэж ярьдаг. За Цэрэнпилийн саарлын удам гэж одоо алдартай хурдан хөлөг энэ түүх удам бол одоо манай Яруу суманд хамгийн их түгсэн ийм одоо удам өгшлийн адуу байдаг. За энэ адууны угшил өнөөдөр ч гэсэн одоо хурдалж одоо харагдаж ингэж явнаа. Энэ нь бол одоо бахархмаар сайхан одоо түүх байдаг. Энэ бөөрнөн улаан тэр Сарах Балдангийн давхар жолоот гэж одоо алдартай их сайн морь байсан. Хөнгийн голын хадгаас хоёр баруун ганзагалаа шөндөө энэ хангайд энэ ярууд ирж байсан. Тийм чадaltaй хурдан хөлөг байсан гэдгийг. Гэх мэтчилэнгийн одоо олон алдарт хурдан хөлгүүд төрсөн, олон нэгэ дагасан уясан одоо олон сайхан цуутай уяачтай байсан ийм нутгаа. Энэ нутагт маань одоо байнга уяачдын маань морины босоо цагаан хаймар завханчуудыг, яруучуудыг миний нутгийн зон олон байнга өөд нь дээдлэн дэвшээлж явдагт одоо их бахархаж байдаг. Энэний нэг тод жишээ нь бол Монгол улсын тод манлай уяач, Монголын морин спорт уяачдын холбооны дэд тэргүүн ерөнхийлөгч Дашцэвэгийн Дагвадорж тод манлай маань бол одоо байнга бидэнтэйгээ харьцаж энэ нутаг усныхаа төлөө биднийгээ ивээж энэнийхээ ач унаар одоо манай тод манлайгийн морьд бол байнга одоо сайн давхиж явдаг. Энэ үүнтэйгээ одоо манай Завхан аймгийн Яруу сумын уяачдын холбоо байнга одоо хамтарч ажиллаж Яруу сумын морины одоо чанар чансааг сайжруулахын тулд манай тод манлай уяачид 20 гаруй азарган үрээ авчирч өгсөн, бэлэглэж өгсөн. Энүүгээрээ цусаа сайжруулж одоо адууныхаа үйлдвэр угсааг сайжруулснаар манай Яруугийн уяачдын морь бол одоо их сайн давхиж байна. Өнөөдөр азарганы энэ баяр наадмын азарганы одоо эхний айргийн таван азарганы дөрөв нь одоо Яруугийн уяачдын азарга орж байгаа нь бол энэний тод жишээ гэж ингэж бодож байна. Тэгээ цаашд олон олон одоо хурдан хөлгүүд төрж энэ нутгийн минь энэ Яруу гэсэн овогтой бүх хүмүүсийг маань энэ Бендриан нуурыг тойрсон энэ хурдан хөлгүүдийн маань босоо цагаан хаймар байнга ивээж байх болтугай гэсэн ерөөлийг одоо өргөн дэвшүүлье. Даншиг цагаан айраг түрүү алдаг. Хамтрын бэлгэдэл морин эрдэнэ зүстэй халахын наадамд тодорсон хурц дайчин давхиалтай. Даншиг хурдан цагаан минь ээ, дамай төрсөн хөдөг минь үү. Цэрэгдээд харагдаад цоллуу зогсох хөдөг зээрэн шаргал говь даншиг хурдан цагаан минь ээ. Морьтой сүртэй наадамд цол чимгээ дуудуулаа. Монгол ажнаа даншиг цагаан морьтон хиймор сэргэнэ. Хамтрын бэлгэдэл морин эрдэнэ зүстэй халахын наадамд тодорсон хурц дайчин давхиалтай. Даншиг хурдан цагаан минь ээ, дамай төрсөн хөдөг минь үү. Хамтрын бэлгэдэл морин эрдэнэ зүстэй халахын наадамд тодорсон хурц дайчин давхиалтай. Даншиг хурдан цагаан минь ээ, дамай төрсөн хөдөг минь үү. Даншиг хурдан цагаан минь ээ. Түмэн охидын дундаас төмөр зузаан шунган төрийн баяр наадмандаа төрөлсөн марайн цоллуулж болор эрдэнийн толгойтой ховил гонцоо тагнаатай лаан дөрвөн соёотой заамал зургаан хүзүүтэй. Эрхэм хүндэт наадамчид, Яраа сумын морин спорт оёочдын холбооны 20 жилийн зориулсан үндэсний үхэн барилдааны 3 даваа эхлэхэд бэлэн болж байна. Тохон Яруу сумын уяачдын холбооны түүхэнд 20 жилийн баяр наадмын зүүн талын магнай Тохоо аймаг Чичүн сумын харьяа Завхан аймаг Гимбин төмөр спорт хорооны бүх аймгийн харцаг шиндэргөө. Завхан аймгийн Яруу сумын уяачдын холбоо үүсэн байгуулагдсаны 20 жилийн зориулсан хүчээт бүхэн баруун талын тэргүүн магнайд Завхан аймгийн Дөрвөлжин сумын харьяат Завхан Дэвжээний бүх аймгийн харцаг Баярсайхан мандалан дэвэгч Мандан Баатарх маш гайхамшигтай өргөн их цалаан дуудуулагч Ийхүү элдэр зэлэн дуудсан аймгийн харьцаа дармал үндэсний үхэн барилдааны 3 даваа эхэлж бөхчүүд маань зүүн баруун талын засны тал дээрээс дэвэн дийсээр Монгол бүхэн нэгэн дэвжээний гарч дэвэн шоу хийгээд ирлээ. Хүчит үхэн барилдааны 3 даваанд Завхан аймгийн. Баруун засгаас цуутай наадмын Алтан түүхийн хуудсан гэгээ мөртөө дэвжээ. Есөн цагаан туганд айдастан мөргөө ертөнцийн эгдбүй хүчтнүүд наадам чуулсан дэвжээ.. Улаан далбаа цэнгэл шуудаг тань манай Завхан аймгийн цэцэн болсон хэрээт Завхан бүхэн дэвжээний өх аймгийн харцгаа чин толгой цэнгэр далбаа цэнгэл шуудаг тань Завхан аймгийн дөрвөлжин сумын хэрээт Завхан бүхэн дэвжээний өх аймгийн харцгаа Баярсайхан хоёр аймгийн харцга маань 2014 оны ардын хувьсгалын 93 15 оны ардын хувьсгалын 94 жилийн он Завхан аймгийн хан баяр наадамд 6 даван аймгийн харцаг сал авсан эрхэм хүндэт манай аймгийн харцаг салтнууд өнөөдрийн морин спорт оёчдын холбоо үүсгэн байгуулагдсаны яруу алдар түүхэн 20 жилийн баяр наадмын дөрвөн үзүүрээр шалгарч үлдэн барилдааны талбайн төв хэсэгт тогтоохон ирж эхэллээ. Үзэгч таны цуг болсон орон сайхан Тэгэхээр уулын хаяа сайхан барилдаана. Мэдэхгүй. За ингээд бас өнөөдрийн маань энэ морин спорт оёчдын холбооны 20 жилийн ойг сэтгэлээр зохион байгуулж явуулсан Яраа сумын морин спорт оёчдын холбооны тэргүүлэгчид, морин спорт авьяасчдын холбооны гишүүд, дэмжигчид, үзэгчдийг шүүсэн уран сайхан барилдаан гаргаж ирлээ. Олон удаа аймгийнхаа баяр наадам, бусад сумуудын баяр наадам таарч барилдаж байгаа манай аймгийн залуу хоёр харцаг маань морин спорт авьяасчдын холбооны 20 жилийн ажил үндэсний үхэн барилдааны түрүү үзүүр шалгарч үлдэн барилдаж байгаа. Миний хажууд миний найзын сорог no problem. Цаашдаа бас олон удаа хоёр харцаг маань за өшгөр гүйцэтгэл Завхан аймгийн эрхэм хүндэт наадамчид, эрхэм хүндэт үзэгчид ээ. Завхан аймгийн Яраа сумын морин спорт авьяасчдын холбоо үүсгэн байгуулагдсаны яруу алдар түүхэн 20 жилийн баяр наадамд хүчит 36 бөхөөж үзэн барилдаснаас Завхан аймгийн Цэцэн олон сумын Хэрээт Завхан бүхэн дэвжээний бүх аймгийн харцаг Чин тулга түрүүлж Завхан аймгийн Дөрвөлжин сумын Хэрээт Завхан бүхэн дэвжээний бүх аймгийн харцаг Баярсайхан үзүүрлэж наадамчин олон түмнээ баярлуулж баяр наадмын талбай үндэсний үхэн барилдааныхаа ногоон дэвжээнд ийнхүү эзэгнэн төрлөө. Спорт авьяасчдын холбоо Яраа сумын тэргүүлэгч хэд тэрбум хувь татмаар гардаг юм аа. Эрхэм хүндэт наадамчид та бүхний. Шиг цагаан унган давхлан сараагүй. Хамтран бэлгэдэл морин эрдэн зүстэй халахын наадамд тодорсон. Цагаан минь дамай төрсөн хөдөг минь Төвөгвийнхэн тасраад холдон хурдлах хөдөг нь төгөлдөр шаргал говь даншиг хурдан цагаан минь Алтан сортой бөхөдөм наадны тоосон бүртэйг Амгайдарсан даншиг цагаан айраг төрүү автаагүй Хаантрын бэлгэдэл морин эрдэн зүстэй хахын наадамд тодорсон хурц дайчин давхиалтай Даншиг хурдан цагаан минь дамай төрсөн хөдөг минь. Цэргэлээхэн харагдаад цоллуу зогсох хөдөг нь зээрэн шаргал говь даншиг хурдан цагаан минь Морьтой сүвтэй наадамд цол чимгээ дуудуулаа Монгол ажнаа даншиг цагаан морьтон хиймор сэргэнэ Хаантрын бэлгэдэл морин эрдэн зүстэй хахын наадамд тодорсон хурц дайчин давхиалтай Даншиг хурдан цагаан минь дамай төрсөн хөдөг минь Хаантрын бэлгэдэл морин эрдэн зүстэй хахын наадамд тодорсон хурц дайчин давхиалтай Даншиг хурдан цагаан минь дамай төрсөн хөдөг минь Даншиг хурдан цагаан минь. Түмэн охины дундаас төмөр зузаа шунган төрийн баяр наадмандаа төрөлсөн марайн цолцолж Болор эрдний толгойтой ховл гонзоо тагнаатай лаан дөрвөн соёотой заамал зургаан хүзүүтэй. Эрбэл зэнхэн цахилгахдаа чихээ хатгах хөдөг нь Эрдэн шинжит арга маг даншиг хурдан цагаан минь Унаа чүмбэн хөөхтөн ташуур хүргэж гуйдаагүй. Улсын довтой даншиг цагаан унаган давхилан сараагүй. Хаантрын бэлгэдэл морин эрдэн зүстэй хахын наадамд тодорсон хурц дайчин давхиалтай Даншиг хурдан цагаан минь дамай төрсөн хөдөг минь. Төвөгвийнхэн тасраад холдон хурдлах хөдөг нь төгөлдөр шаргал говь даншиг хурдан цагаан минь Алтан сортой бөхөдөм наадны тоосон бүртэйг Амгайдарсан даншиг цагаан айраг төрүү автаагүй. Хаантрын бэлгэдэл морин эрдэн зүстэй хахын наадамд тодорсон хурц дайчин давхиалтай Даншиг хурдан цагаан минь дамай төрсөн хөдөг минь. Шууд ингэ шаач. Тэр хоёрыг авч гэсэн чинь. Авч гэсэн. Авах юу бэ? Чи байх юм бол хөл дээрээ тавиад зүгээр ингээд нам зогсооч. Отгонбаяны нэрээр зөрнөж байгаа. Завхан аймгийн Аруу сумын морин спорт уяачдын холбооны 20 жилийн зориулсан хурдан морьдын уралдааны хязгаарлан насны морьдын уралдаан Эрдэнэ хайрхан сумын уяач Үгний доржийн хүрэн, Эрдэнэ хайрхан сумын уяач Сэнгэн самбын халтар, Улаастай сумын уяач Намхай Саарал, Яруу сумын уяач Архатын бор, Яруу сумын уяач Нацаг доржийн саарал, шүтлэн насны морьдын уралдаанд Эрдэнэ хайрхан сумын уяач Улам баярын хонгор, Яруу сумын уяач Идэр төрийн хул, Алдархаан сумын уяач Амар Түмшингийн бор халзан, Алдархаан сумын уяач Лав сүрэнгийн саарал, Яруу сумын уяач Монхын буурал, дааган насны морьдын уралдаанд Алдархаан сумын уяач Хөрөв доржийн хүрэн халзан, Алдархаан сумын уяач Мэнд сайхны хонгор, Алдархаан сумын уяач Лав сүрэнгийн бор хээр, Идэр сумын уяач Бат төрийн хонгор, Яруу сумын уяач Даран базрын хонгор. Эдгээр хурдан буянууд нь хангай дэлхийн сүрийг бадруулагч хамаг амтын хашгүй баяр цэнгэлийн малтай түмэн ахны дундаас төдөллөгүй хурдалдаг, мянган ахны дундаас мэтэллэгүй хурдалдаг, ганцхан жалаа сунган гүйдэг ариун талбар магнаагаараа агаарын салхийг яран дэгтэж алаг хоёр нүдээрээ алсын барааг харан дэгтэж уртаа хөндийг дуулан дэгтэж уучин хөндийг харайн дуур дэгтэж хагийн нуурын хөвөөноос гар урдаараа гарч хагийн нуурыг тойрон дэгтэж хавчгийн татаалыг харайн дэгтэж хэмрийн дадлахтай мандад толгойнхоо өргөн дээр нь дэнжтээр нь хуран цугларсан наадамчдынхаа өмнө хуй салхи шиг хурдлан ирж алтан жолоогоо өргүүлсэн армаг хурдан хөлгүүд нь төө сайхан чихээ салбилцуулаад ирдэг, төгрөг сайхан нүдээ дормолцуулаад ирдэг, ирчээ дөрвөн дуурайгаа яралцуулаад ирдэг, эрдэн дөрвөн хөлөө жирэлцүүлээд ирдэг, шанам сайхан зүйлээ сагсалцуулаад ирдэг, шанам сайхан зэлдийг самбалцуулаад ирдэг, тулай сайхан зоогоо хотолцуулаад ирдэг, зураг сайхан биеэ холбилцуулаад ирдэг. Баяр наадмын морин хордон бүхэн бэртэй. Сумын үергийн сайхан баяр боллоо. Ингээд сумын баяр наадмын үйл ажиллагаа албан ёсоор хаасныг мэдэгдэе. За, Яруу сумын уяачдын орон спорт уяачдын холбоо түүхэд 20 жилийнхээ ойг одоо өдрийн сайныг өнжин хүлээж аж энэ нар хурц тэгшэрсэн сайхан өдөр одоо амжилттай зохион байгуулад дуусч байна. Тэгээ баяр наадам маш өргөн дэлгэр сайхан боллоо. За, манай уяачид нас болгонд одоо түрүү айрагтай ингээд сайхан наадлаа. За, наадам чинь олон цуглаж өргөн дэлгэр ийм сайхан наадам болж өнгөрч байна. За, манай морин спорт уяачдын холбоо өнгөрсөн 2015 оноос эхлэн үйл ажиллагаагаа эрчимжүүлж одоо уяачдын холбооны тэргүүнээ шинэчлээд одоо тэгштэр тэргүүнийг шинээр сонгоод ингээд үйл ажиллагаа маань нэлээд эрчимжиж байгаа. За, бид одоо аймаг дээр өнгөрсөн өвөл аймгийн Ярвагийн одоо уяачдын морьдыг уяж нэгдсэн зохион байгуулалтанд орж ингэж морьдоо тэжээж зүчээгээ байгуулж ингэж ажилласан. За, энэний үр дүнд ч гэсэн энэ жил бид нар аймагт одоо азарга 3-аар давхиж бас морьд одоо нэлээд амжилттай уралдсан. За, одоо энэ жил бол Яруу сум дээр одоо бид нар зүчээ байгуулах, уяачдын холбооныхоо одоо гэрээг барих. За, энэ гэртээ бол одоо бас үйл ажиллагаануудыг тогтмолжуулж явуулж байхаар ингэж төлөвлөж байгаа. За, мөн одоо 8 сарын 20-доор баг болгоноос одоо 5 уяачийг зүүн аймгуудаар туршлага судлах. За, бас хурдан удам хөгжлийн морьд адуу одоо сонирхох, худалдан авах, адууныхаа одоо цусыг сэлбэх, сайжруулах. Мөн одоо нутаг орны уяачидтай уулзаж туршлага судлах ийм ажлаар бол одоо явахаар ингээд төлөвлөж байна. Ингээд ер нь бол одоо манай уяачид залуучууд ялангуяа энэ морийг уях, засах, уралдуулах энэ үйл ажиллагаанд бол нэлээн эрчимтэй орж ингэж амжилттай одоо явж байгаа. Тэгээ энэ үйл ажиллагаагаа бол бид нар цааш нь улам өргөжүүлж, улам одоо баяжуулж энэ одоо бол залуучуудыг өргөн дэлгэр оролцуулж, суралцуулж ингэхээр бол одоо үйл ажиллагаагаа төлөвлөөд ажиллаж байна. За, сайн байцгаана уу. За, Тавхан аймгийн залуу уяачдын төлөөлөл ярьж байна. За, би өөрийгөө энд хоёр хэд залан хоёр даа нэг шүдлээ уясан. За, тийм залуу уяач байна. Манай залуу уяачууд их нэлээд олон бий. Би өөрөө нэг 5 6 жил морь уяж байгаа. Өнөөдөр нэг хязгаарлан үрээ 5 дээр ирсэн. Тэгээд л уяачдын холбоог дэмжээл адууныхаа үдүр угсгааг сайжруулна даа. Би өөрөө нэг зүүн талаас нэг азарга авчир тавьсан. Миний саарлаа адуу хатуу 3 3 адуу тавих гэж байгаа. Цаашдаа адууныхаа үйлдвэр угсгааг сайжруулна. Энэ хойд талын уяа манай галын уяа байгаамаа. Энэ уяан дээрээс нэг азарга айрагдаж, нэг хязаалан айрагдаад нэг азарга төрүүлсэн. А тийм өнөөдөр нэг тиймэрхүү л амжилттай. Энэ зун болвол ер нь зуншлага сайтай сайхан уяачдын холбооны 20 жилээ болоод энд нэг уяачдын хямрын овоо гэж нэг овоо өчигдөр босгоод өнөөдөр манайх нэмэр тавих гэж байгаа. За, цаашдаа бол бид нар уяачд бүгд сайхан гад болоо сайхан ажиллаж чаднаа. Манай орон нутаг Завхан аймгийн Яруу сумын нутаг маш сайхан ургацтай сайхан зун боллоо. Мал хар их сайхан даргалж, морь их хурдалж сайхан зун болж манай Яруу сумын уяачид, малчид цөмөөрөө зохион байгуулж сайхан баяр хийж амжилттай нар хор тэгшэрсэн сайхан өдөр баяраа хийлээ. Манай орон нутгийн малчид малаа адуулан маллаж мал нь их өсөж байгаа. Нутаг орон маань их дэмжиж өвс ногоо сайн ургаж сайхан байна. Ер нь тэгээд Завхан аймгийнхаа улсынхаа ажил хөдөлмөрт нэлээн одоо агц төгс өхөөр малаа таргалуулж малаа өсгөж сайхан ажиллаж байна манай яруучууд. Энэ дотор. Манай Яруугийн Гэцулаан багийн хөдөлмөрчид малдаа их малч гिचээнгүй олон толгой малтай олон залуучууд төрж гарч байна. Энэ бол маш сайхан амжилт юм аа. Би өөрөө бол Монгол улсын авьяат малчин болтлоо. Малаа маллаж өдөрсөн юм аа. Тэгээд энэ сүүлчийнхээ малчдыг сайхан маллаж байгаад урам зоригтой байхын хүүхдүүд би залуучууд үлгэр дуурайл болж өөрийнхөө ажиллаж байгаа ажиллаж яваад ирсэн ажил хөдөлмөрөө нэлээн таниулж, нэлээн ухамсарлуулж ажиллуулсны үр шим болов уу гэж бас бодож явдгийн. Тэгээ урамтай явах юм. За энэ жил Яруу сумд маань морин спорт уяачдын холбоо үүсгэн байгуулагдсны түүхэд 20 жилийн ой тохиож байгаа. За манай холбооны тэргүүлэгчид маань хуралдаад за энэ 8 сарын 12-н их сайхан өдөр байна. Морь хуралдуулахад наадам хийхэд их бэлэгтэй сайн өдөр байна гэж шийдвэр гаргаад ингээд 20 жилийнхээ баярыг өнөөдөр тэмдэглэлээ. Өнөөдөр хангай дэлхий бас харж биднийг ивээж нар хур тэгшэрсэн их сайхан өдөр таарлаа. Тэгээд энд бол уяачдын сэтгэгдэл их өндөр байлаа. Манай холбооны тэргүүлэгчид нутгийн зан олон маань бас энэ наадамдаа сэтгэлээрээ сайхан оролцож, ивээн тэтгэж олон түмнийхээ тус дэмжлэгээр наадам сайхан болж өндөрлөө. Бид энэ 20 жилийнхээ ойг угтсан бас олон ажлууд санаачилж хийж байгаагийн нэг нь бол одоо энэ баяр наадам юм. Энэ баяр наадмынхаа хүрээнд бид Мандал толгой гэж одоо эртнээс одоо таван аймаг энд чуулж Бэндрия нуурын чуулган гэж хийж байсан энэ сайхан газрыг сонгож Мандал толгой дээрээ Мандал хайрхан дээрээ уяач, унаач хүүхдүүд мордон хүлэг мордон даатгасан хийморийн овоогоо босгож ингээд наадмаа сайхан зохион байгууллаа. Энэ жил бид бас хаврын бүсийн уралдааныг Яруу сумын морин спорт уяачдын холбооны нэрэмжит болгож хийж чадсан байгаа. Ингээд Яруу сумын төдийгүй Завхан аймгийн маань хэмжээнд одоо энэ жил нар хур тэгширсэн газрын гарц сайтай малчид уяачдын одоо сэтгэл санаа өөдрөг морьдын тарах хүч сайхан уяа эвлэг ийм сайхан жил боллоо. Тэгээд наадам сайхан болж өндөрлөж байгаад сэтгэл их өндөр байна.